ТБС телевизийн мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр 27 сумын эмч нарт бөөрийн нарийн мэргэжлийн мэдлэг олгох сургалтыг амжилттай зохион байгууллаа. Сургалтанд 27 сумын 40 гаруй эмч нар оролцжээ. Сургалтын явцад эмч нарын зүгээс бөөр шээсний мэс заслын тусламж үйлчилгээг үзүүлэх багаж тоног төхөөрөмжийг аймгийн эмнэлэгт байхгүйгээс нийслэлийг зарах хөл хөдөлгөөнд тасрахгүй байгаа талаар саналаа хэлж байлаа. Учир нь улсын хэмжээнд 3 дугаар шатлалын эмнэлэгт хэвтийн эмчлүүлж байгаа өвчтнүүдийн 10 гаруй хувь нь Төв аймгийн иргэд байсан нь судалгаанаас харагдаж байна. Үүнээс улсын хэмжээнд урологийн эмчилгээ хийгдсэн бүх үйлчлүүлэгчдийн 4-5%-ийг мөн аймгийн иргэд эзэлж байна. Тиймээс бөөрийн мэс заслын багаж тоног төхөөрөмж нэгэн шаардлагатай байгааг мэргэжилтнүүд онцолж байсан юм. За, энэхүү үйл ажиллагаа маань одоо бөөрийн урологийн нарийн мэргэжлийн эмч одоо бэлтгэсэнтэй холбоотойгоор мэргэжил арга зүйн зөвлөгөө өгч, за мөн боломжтой мэс заслуудаа одоо аймгийнхаа нэгдсэн эмнэлэгт одоо хүлээн авах боломжтой боллоо гэдгээ одоо бас бид үүгээр одоо мэдэгдэж байна. Тэгээд аймгийнхаа иргэдийг одоо манай нэгдсэн эмнэлгийн одоо бөөр шээсний замын өвчлөлийн одоо талаар одоо ирж одоо зөвлөгөө авч болно гэж бас хэлж байна. За, өнөөдөр Монголын залуу мэс заслын холбоо, Төв аймгийн нэгдсэн эмнэлэг болон эрүүл мэндийн хөгжлийн төв, эрүүл мэндийн газартай хамтран нэгдүгээр шатлалын эмч нарт бөөрийн мэс заслын өвчний ялган онцлогоос сэдэвт кредиттэй сургалт орж байна. А манай холбооны зүгээс бол ерөнхийдөө мэс заслын эмч нарт чиглэсэн сургалтуудыг хийдэг байгаа. А энэ удаа гэх юм бол зөвхөн мэс заслын эмч нар гэлтгүүгээр нэгдүгээр шатлалын эмч нарт мэс заслын өвчнийг хэрхэн ялган онцлох талаар сургалт орж байгаа нь нэгдүгээр шатлалын эмч нарын мэдлэг чадварыг дээшлүүлэх, мөн эргээд энэ өвчтнийг цаг алдалгүйгээр онцлох ийм боломжийг олгож байгаамаа. Сургалтын зорилго нь Төв аймгийн иргэдийн бөөр шээс дамжуулах замын мэс заслын өвчний эрт илрүүлгийг сайжруулж, хамгийн гол нь урьдчилан сэргийлэхэд оршиж байгааг зохион байгуулагчид хэлж байна. ТБС телевизийн мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлээрэй.